Би анх их сургуулийн их барих эмэгтэйчүүдээс судлалын хийх үеэрдэг намайг ханы доктор цаашдын яамны Santé Sud est à l'initiative de la conception de ce projet et de cette méthodologie très participative que l'on appelle la concertation pluriacteur. Францын Санта Су төрөмс байгууллагатай хамтран эрүүл мэндийн яам их хэрэгжийн ур чадварыг бэхжүүлэх төслийг 2016 оноос эхэлж хэрэгжүүлж эхэлсэн. 2017 оны 2 сарын 9-ний өдөр эрүүл мэндийн сайдын А63 олон талт ажлын хэсгийн бүрэлдэхүүн чиглэлийг батлах эрүүл мэндийн сайдын тушаалаар олон талт ажлын хэсгийг байгуулсан байгаа. Боён чаргалагддаг. Би эрүүл мэндийн яамны эмнэлгийн тусламжийн газрын дараа хөрөгчийг чадахжуулах энэ төслийн өдөртөх зөвлөлийн дараагаар ажиллаж байна. Мөн бас энэ төслийн зөвлөхөөр бол ажиллаж байгаа. Тухайн салбартаа одоо танигдсан тухайн хүний хэлж байгаа, ярьж байгааг бусад хүмүүс нь хүлээн зөвшөөрөх ийм боломжтой тийм нөлөөтэй төрийн байгууллагт болоод хувийн хвшлийн байгууллагуудаа танигдсан ийм хүмүүсийг сонгох нь бол чухал юм а гэдэг нь бол нэг том сургамж байсан. Одоо эрүүл мэндийн яам, анагаах шинжилгээ ухааны үндэсний их сургууль, их барих эмэгтэйчүүдийн нийгэмлэг, их барих бага эмчнарын нийгэмлэг, төрийн бас байгууллагууд зэрэг олон байгууллагуудыг багтаасан ийм олон талт ажлын хэсгийг байгуулсан байгаа. Santé Sud a ainsi su rassembler un ensemble d'acteurs de la société civile et des pouvoirs publics pour qu'ils se mettent au travail ensemble et que leur intelligence collective produise des changements structurels importants dans le domaine de la santé maternelle et néonatale. За намайг Даваа Сүрэн гэдэг Монголын их баригчдын нийгэмлэгийн тэргүүнээр сонгогдож ажиллаж байна. Олон талт ажлын хэсгийн одоо гишүүнээр ажиллаж байна. Монголын их барих эмэгтэйчүүдийн эмчнэрийн нийгэмлэг, Монголын их баригчдын нийгэмлэг хоёр бол хоёулаа адилхан их хүүхдийн эрүүл мэндийн төлөө тэдэнд эмнэлгийн чанартай хүртээмжтэй тусламжийг хүргэх ийм нэг зорилготой учраас бид бол байнгын ягт хамтарч ажилладаг юм аа. Би анх их сургуулийн их барих эмэгтэйчүүдээс судлалын хийх үеэрдэг намайг ханы доктор цаашдын яамны Pour réussir notre projet, nous avons identifié 3 conditions indispensables. Un partenariat fort avec le ministère de la Santé, une méthodologie d'action très structurée et atteindre des productions claires pour tous les acteurs du projet, à savoir améliorer le cadre d'exercice du métier de sage-femme, enrichir le dispositif de formation continue et améliorer la formation initiale des sages-femmes. Энэ ажлын хэсэг манд 3 дэд бүлэгт хуваагдсан байгаа. Эхний дэд бүлэг болохоор ерөнхийдөө хууль эрх зүйн орчинд өөрчлөлт хийх дэд бүлэг. Хоёрдугаарх нь болохоор сургалтын орчинд өөрчлөлт хийх. Гуравдугаар бүлэг маань одоо яг практиктээр ажиллаж байгаа их баригч нар болон их барих эмэгтэйчүүдийн эмч нар маань одоо практик дээр одоо Францад харсан үзсэн зүйлээ хэрхэн нутагшуулж байгаа тал дээр одоо хяналт тавихаар ийм 3 дэд бүлэгт хуваагдаж ажиллана. Би Санté Sud Монгол төлөвлөгчийн газарт төслийн зохицуулагчаар ажиллаж байна.
За их хэрэгчийн мэрэгжил ур чадрыг бэхжүүлэх төслийн хүрээнд Франц Монголын одоо хамтарч хэрэгжүүлж байгаа энэ төслийг зохицуулагчаар ажилласан. En tant que chargée de programme, j'ai été le point de contact entre l'ensemble des acteurs qui mettent en place les activités du projet en Mongolie et les acteurs internationaux. Donc, je pense ici à toute l'équipe de coordination de Santé Sud, à Marseille comme à Oulen-Bator, aux expertes de Santé Sud, en l'occurrence l'experte référente sage-femme et l'experte en accompagnement de projets associatifs, ainsi que tous les partenaires qui se sont mobilisés, notamment pour conduire la mission d'observation en France. On a établi qu'il était intéressant de faire venir une délégation en France. On a rencontré le collège, on a rencontré l'ordre des sages-femmes qui nous a donc accueillis au sein de l'école et qui leur a montré comment on pratiquait au niveau de l'éducation des sages-femmes en France. Ils ont pu donc rencontrer les sages-femmes sur le terrain pour voir les organisations en fait qu'on avait entre sages-femmes et gynéco. Le métier de sage-femme en France permet donc de suivre des grossesses, de suivre un accouchement, de prendre en charge donc la mère et le bébé à la naissance dans le cadre de la physiologie. Au centre, il y a moins, dans le centre de la France, mais il y a aussi moins de personnes. Donc elles sont sur les grandes villes de France. Миний нэрийг Мөнх Цэцэг гэдэг. Би анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн их барих эмэгтэйчүүд судлалын тэнхимийн эрхлэгч, анагаах ухааны доктор, эрүүл мэндийн яамны их барих эмэгтэйчүүдийн мэрэгжлийн салбар зөвлөлийн ерөнхий мэрэгчлэлтнээр ажилладаг. Би бол Санта Сүдийн одоо дэмжлэгтэйгээр бас Франц улсад олон хүмүүсийн дунд орж явсандаа их баяртай байгаа. Яагаад гэх юм бол манай Монгол улсад ажиллаж байгаа их баригч нар болон одоо хөгжингөө улс оронд ажиллаж байгаа Франц улсад ажиллаж байгаа их баригч нарын хоорондын ялгааг мэдсэн. Тэрнээс хойш маш олон хөдөө орон нутаг аймагуудад явж эмчнэр сургалт хийхдээ энэ ялгааг бол маш сайн тайлбарлаж ойлгуулсан. За намайг Цэдма гэдэг. Би Нөбихүү амын сангийн эхнэрийн зан ажиллагааны төслийн одоо менежерээр ажилладаг. Тэгээ энэ одоо төслийн хүрээнд бол бид нар нийлэн 2-3 чиглэлээр бол хамтарч ажилласан байгаа. Их баригчийн ажлын байрны тодорхойлтыг шинжлэх. За энэ асуудлыг бол Санта Сүд одоо төрийн бас байгууллагаас бол санаачилж, за ингэснээрээ одоо үндэсний одоо мэрэгчлэтнүүдийг бүгдийг нь одоо дайчилж олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрөгдөх үз ажлын байрны тодорхойлт гаргасан байгаа. J'ai aidé à la construction de la fiche de poste des sages-femmes de Mongolie, à la réorganisation autour de cette profession et à la pratique de l'art des sages-femmes en binôme gynéco-sage-femme. төлөөлөгчдөө хэлцүүл тэдний санаанууд эндээ нэлээд тусгсан байна. Төстэй эхний өрөөндөө боловсруулаад яамны вебдээр тавьж хүмүүсээс холбогдох саналуудыг авсан байна. Мэргэжлийн салбар зөвлөлийн гишүүдэд өгч бас санаануудыг авсан. Яамны газар хэлтсийн дараагаар дамжуулж бүгдээрээс саналаа зөвшөөрлийг авсан. Ингээд эрүүл мэндийн сайдын Ушаатарын нэг баталгаас бид нэр сахин хортыг бол 28 эрүүл мэндийн газар нэгдсэн нэмэлт энэ удирдлагууд дэвхэж нарыг орцуулсан. Энэ шинжилсэн ажлын байрны тодорхойлтын дагуу ажлын байрны тодорхойлтыг гаргаад ажиллаж байгаа хэдийн аймаг байна. За би эрүүл мэндийн хөгжлийн төвийн эмнэлгийн мэрэгчлэлтний хөгжлийн албаны дарга Наранбаатар гэж хүн байна. За эрүүл мэндийн хөгжлийн төв болохоор эрүүл мэндийн салбарын ер нь яг үндсэн бодлого шийдвэрийн хүрээнд
хэрэгжүүлэх үйл ажиллагааг авч хэрэгжүүлдэг байгууллага байгаа. Манай алба бол эрүүл мэндийн ажилтны бүх төрлийн сургалтуудыг бол хариуцсан зохион байгуулдаг байгаа. Тэгээд араас нь манай албаны бас нэг чухал үүрэг болохоор эрүүл мэндийн ажилтны үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрлийг асуудлыг хариуцдаг байж байгаа. Баярхуу. Энэхүү төслийн төгслийн дараах сургалтын асуудал хариуцсан мэргэжилтээр ажилласан. Анхын төслийг эхэлж байхад манай мэргэжилт дэвшлүүлэх сургалтын хувьд их хөргөчнөрийн мэргэжилт дэвшлүүлэх 1 сарын сургалтанд бол ганцхан хөтөлбөртэй байсан. За түүнээс гадна төрийн зардлаар сургаж байгаа их хөргөчтийн тоо маш цөөхөн байсан. Төгслийн дараах багц цагийн богино хугацааны сургалтууд, их хөргөчтийн ур чадварыг нэмэгдүүлэх сургалтуудын хөтөлбөр гэдэг юм маш цөөхөн байсан. Энэ төслийнхаа хүрээнд сурагч багш нараа бэлдээд сургалтын хөтөлбөрүүдэд боловсруулж чадсан. Катрин багштай энэ төслийн хүрээнд 2 удаа энэ сургалтаа зохион байгуулсан. За нийтдээ 41 их хөргөчийг 17 аймаг 4 амарч газраас бид 41 их хөргөчийг сурагч багшаар бэлтгэж сургасан. Маш богино хугацаанд гэхэд 4 эрүүл мэндийн байгууллага нийтдээ 52 их хөргөчийг энэ Катрин багшийн сургалтын модулаар сургасан байгаа. Тэгэхээр эрүүл мэндийн хөгжлийн төвөөс багц цагийн сургалтын хөтөлбөрийг боловсруулан батлаж бид нар бүх их хөргөч нараа багц цагийн сургалтанд хамруулахаар зорж байна. Infirmière, 46 sages-femmes. Pour autant, là, on a l'impression qu'il y a une calcinésie avec les décélérations à chaque fois. Parce qu'en fait, ça peut être funiculaire, ça peut être un cordon qui est mal placé. Du moment qu'on bouge un peu la patiente, il va peut-être se replacer correctement. Et je les ai formés avec l'aide d'un gynécologue mongol. On était en binôme, la sage-femme française et le gynécologue mongol, pour les aider à s'enclencher dans un réel travail au sein des unités avec une sage-femme qui allait pratiquer réellement l'art de l'obstétrique. Катрин багшийн сургалтанд хамрагдаад тэгэж ирж чад ирээд бас сургалтаа зохион байгуулсан. Ер нь бол одоо ер нь хөдөө сумдчиг бай, аймгийн төвдчиг бай бид нар хэмчийн хөрөлцөө бол бас бага байдаг байхгүй юу? Тийм болохоор нөгөө их хөргөчийн ур чадварыг дээшлүүлээд их хөргөчийн юуг нь мэдлэг мэргэжлийн дээшлүүлснээр бол эхнэрээ үзүүлэх тусламж нь бол улам ойрхон үнэ. Сургалтын үйл явцын хувьд аюу гой болсон. Ерөнхийдөө сургалтыг болохоор аюу тийм багаар ажиллах чадварыг нэмэгдүүлэх тал дээр сургалт илүү төлхөө болсон л да. Мөн бид нар гард үйлдэл дээр ч гэсэн бас мэлаж шиг юм бид нар хийсэн. Тэгээд энд ирээд болохоор бид нар бүх сүмдийнхаа их хөргөч нарт бол бас тэр хэмжээнд заахыг аюух чармаасан тасгийнхаа эрхлэх хэмжээг одоо удирдлагын доор тий онлоо заалгаад тэрэн дээр бид хоёр өөрсдөө гардангаа айлуулах ингээд заагаад. За миний нэр Цэцгмаа гэдэг. Би анагаахын шинжилгээний үндэсний их сургуулийн Солилцох сургуулийн их хөрхийн тэнхимийн эрхлэгчээр ажилладаг. За би Сантасуд төрийн бас байгууллагын хэрэгжүүлж буй их хөргөчийг чадварчуулах төслийн олон талт ажлын хэсгийн багийн гишүүн байна. Бид хөтөлбөрөө өөрчлөх юм уу одоо хөтөлбөрийг шинжлэхэд бол зайлшгүй ажлын байрны тодорхойлолтон дээр үндэслэж бид нар хөтөлбөрөө хийдэг. Тэгэхээр манай их хөргөчийн ажлын байрны тодорхойлолтон дээр бол хэвийн жирэмслэл төрөлтийг одоо их хөргөч маань эмчийн удирдлагын доор их хөрх эмэгтэйчүүдийн эмчийн удирдлагын доор удирдана гэд биччихсэн байсан. Тэгвэл их хөрх эмэгтэйчүүдийн эмч гэдэг бол манай Монгол улсын хөдөө орон нутагт бол тэр болгон хүртэж ажиллаж чаддаггүй. За энэ үүрэг даалгаврыг биелүүлэхийн тулд надад хамгийн их одоо энэ чиглүүлж өгсөн зүйл бол Францын сургууль дээр очиж туршлага судалсан явдал байсан. За хоёрдугаарт бол мэдээж шинээр одоо гарсан ажлын байрны тодорхойлолтон дээр үндэслээд хөтөлбөрөөр шинжлэх үйл ажиллагаа явагдсан. Хатан тий. За ерөндөг маань умаад орж байгаа учраас. За саван авлаа тий. Бүрдсэн хүн байсан тийм үү. За тэгэхээр одоо дахиад умаа хүзүүгээ сайтар арчиж өгнө. Энэ бол маш чухал. Ерөндөг маань ямар байгаа лээ? Хөтөлбөрүүдээ
шинжилэн боловсруулах үйл ажиллагаа бол одоо явагдаж байна. За тэгээд шинжилсэн төлөвлөгөөний дагуу энэ 2017 оноос 18 оны хичээлийн жилд бол хөтөлбөр маань хэрэгжээд эхэлж байна. Дэлгэх гэж байгаа. Дэлгэхдээ тэр чинь уман 2 гуурсандаа яаж их нөө таарч өгдөг байна шүү дээ. Ингээд за одоо энийг ингээд яатсан. Би алийг нь авцсан. Энийг ингээд нашлуулсан. Үнийгээ дагаад Монголын их баригч нарын нийгэмлэг өөрийгөө одоо яаж хөгжүүлэх вэ? Нийгэмд дуу хоолойгоо хүргэх, өөрсдийнхөө мэрэгжлийг хамгаалах, ард ирээдүйн мэрэгжлийнхээ үйл ажиллагааг одоо үнэн бодтоор харуулж бусад эрүүл мэндийн мэрэгжилтнүүдтэйгээ хамтарч ажиллах ёстой, багаар ажиллах ёстой гэдэг зүйлийг олж харж түүний төлөө эрмэлзэх сэтгэлтэй болсон нь бас их чухал зүйл байлаа. За энэ төслийг одоо 2 жилийн хугацаанд хэрэгжүүлснээр Монголын их баригчдын хувьд бол маш их боломж одоо нэгдэж ирсэн байгаа. Манай нийгэмлэгийн чадхыг бэхжүүлэх чиглэлээр шаардлагатай мэрэгжилтийн ирж манай нийгэмлэг удирдах зүйлийн одоо гишүүдэд сургалт хийсэн байгаа. Ce qui était intéressant au départ, c'était d'accompagner une association de sages-femmes existante avec des outils, mais des outils très débutants, très balbutiants, qui réussissaient malgré tout à avancer, à changer et à être accompagnés pour changer la loi, tout en ayant assez peu d'outils financiers, ayant assez peu d'outils de gouvernance et de plaidoyer général. Il s'agissait de faire un peu l'état des lieux de leurs connaissances, de donner un certain nombre d'outils théoriques, méthodologiques, de comment on fait un mode projet, comment on se structure en tant qu'association, qu'est-ce que ça veut dire la communication, qu'est-ce que ça veut dire le plaidoyer, et enfin comment on anime une communauté. À l'issue de la seconde semaine de formation, les sages-femmes ont écrit leur projet associatif, leur organigramme, les modalités de gouvernance. Elles ont écrit leur plan pour 2018, le plan d'action et leur projet stratégique 2022. Elles ont mis en place une base de données des membres de l'association et prévu une enquête qu'elles produiront année après année pour suivre l'évolution des sages-femmes de l'association. Өөрсдөө тэмцээнд бол өөрснөө мэдлэгтэй байх хэрэгтэй. Мэдлэг мэрэгчлээ уур чадвартай байж байгаа. Тэгээд хэлийгсэн юм хүнд хэлдэг, тэмцдэг, одоо юм тэмцлээ илэрхийлж чаддаг. Ийм бас зан чанарыг бас эднэртэй бас ингэ хэлж ярьж явж байгаа. Би анх хэлсэн их сургуулийн их баригч эмэгтэйчүүд судлалын их хэрэглэх чанар ханы доктор. Le projet Améliorer le métier et les compétences des sages-femmes en Mongolie est un projet de plaidoyer à part entière. Et un plaidoyer réussi, c'est un plaidoyer qui propose d'améliorer une situation sur un plan institutionnel pour un groupe cible ou une population visée. За их баригч нарын мэдлэг ур чадвар сайжирснаар тэдний гүйцэтгэх үүрэг ажил бол ихсэн. За ингэснээр бол их барих эмэгтэйчүүдийн эмч нарын ажлын ачаал багасж тэдний ажлын одоо чанарт нөлөөлөх ажил бол ихээхэн сайжрах юм байгаамаа. Un autre résultat important du projet, c'est le renforcement de l'association des sages-femmes de Mongolie. Aujourd'hui, à travers les actions qui ont été mises en place, l'association bénéficie d'une structure renforcée qui lui permet d'être un interlocuteur clé à la fois pour l'ensemble des sages-femmes du pays, mais aussi pour l'ensemble de ses partenaires. Donc ses partenaires institutionnels, principalement le ministère de la Santé, ainsi que l'ensemble des corps de métier avec lesquels elle travaille, et principalement les gynécologues obstétriciens. За дээрэс нь ер нь бүхэлдээ бол Монголын эрүүл мэндийн байгууллагуудад тийм их баригч гэдэг мэрэгжил бол маш чухал байна гэдгийг мэдээж өмнөөс мэдчихсэн. Гэхдээ бие даан ажиллах тэр одоо их баригч нар ур чадвартай олон төрлийн ур чадварыг бие даан эзэмших ёстой. Түүний төлөө одоо тасралтгүй хөгжүүлэх ёстой гэдгийг бүх шатны байгууллагууд их баригч нар өөрсдөө олж харж мэдсэн. Эмч нар түүнийг дэмжиж ажиллах одоо бүрэн хүсэлтэй хүлээлттэй байдаг. Түүнд нь их баригч нар одоо тэмүүлж ажиллах тийм хүсэлтэй зоригтой тийм боломж байгааг харсан гэдэг нь бас их чухал болж байна.
216 тоо тушаалаар их баригч нарын ажлын байрны тодорхойлолтыг бүрэн гаргаж эрүүл мэндийн яамны сайдаар батлуулсан. Их баригч нарын гарын авлагыг гаргаад одоо хэвлэлтэнд өгсөн байгаа. Аливаа улс орны эрүүл мэндийн салбарын үндсэн үзүүлэлт бол их хүүхдийн эндэгдлэр илэрхийлэгдчиедэг. Тийм учраас Монгол Улсын эрүүл мэндийн салбар Санта Сүйт хөтөлбөр маань хэрэгжээд энэ төсөл маань 2 жилийн хугацаанд маш олон ажлуудыг хийж гүйцэтгэлээ. Их баригч эмч нарын чадамжийг судлах, үнэлгээ хийх, за мөн одоо их баригч нарыг гадаадын улс орнуудад солилцох аяллаар явуулах, за мөн түүнчлэн одоо сургалт семинаруудыг орон нутагтаа хийх. Энэ төслийн үр дүн бол чухал байгаа. Зөв. Наад чи ёстой зөв. За тэгээд дахиад дараагийн маршрутаа амсгалаа дахиад